Сайн байцгаана уу? Эдийн засгийн хүндрэлийн үеийн боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төслийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн байгалийн ухааны лабораторийн тоног төхөөрөмжийг үр дүнтэй ашиглах цахим сургалтын модулын энэ удаагийн дугаараараа хүн байгаль 4-р ангийн гэрлийн шинж чанар хичээлийн талаар хамтдаа ярилцгаая. Гэрлийн шинж чанарын талаар бид нар 1-р ангиас 5-р анги хүртэл нэвтэд нь агуулга өргөсөж гүнзгийрэж судалдаг өдөр шөнөний ялгаа, гэрэлтэй ба сүдэртэй газрын ялгаа гэдээ явдаг. Яг 4-р ангийн хүн байгаль хичээлийн хувьд суралцахуун зорилт 4-2-ийн А-гаас 4-2-ийн Ж хүртэл 7 суралцахуун зорилт байгаа. За эдгээр суралцахуун зорилтынхаа гэрэл үүсгэгч ашиглаж биеийн сүүдэр үүсгэх нөхцөлийг тодорхойлох 4-2-ийн Б буюу гэрэл үүсгэгч бие дэлгэц 3-ын харилцан үйл байрлалаас сүүдрийн хэмжээ хамаардаг болохыг тайлбарласан хичээлүүдийг мэдээ цэгмэн дээр барьсан интерактив хичээлээс сонирхоорой. Харин энэ удаа 4-2-ийн В буюу гэрлийн цацраг шулуун тархдаг чанарыг ашиглан дүрс байгуулах, гэрлийг ойлгодог ойлгодгүй материалыг ялган таних, хавтгай толиноос ойсон тусгадын хэлбэрийг талины хэлбэрт нь холбож тайлбарлах, тал ашиглан гэрэл хөрөмтлүүлж болдгийг тодорхойлох, ойсон гэрлийн тусламжтайгаар биеийг хардаг болохыг харуулах гэсэн суралцсан зорилтуудын хүрээнд туршилтын санаа болон хэрэглэгдэхүүнийг хэрхэн бэлтгэх талаар зөвлөмжлөе. 4-р ангийн гэрлийн шинж чанар хичээлийн хүрээнд онлын нэлээд олон ойлголтууд гарч ирнэ, мөн олон асуултууд тулгарна. Бүх гэрэл сүүдэр үүсгэдэг, гэрэл сүүдэр ямар ялгаатай юм, нар сүүдэртэй юу, гэрэл хэрхэн тархах вэ, бид юмсыг хэрхэн ардаг вэ гэд энэ олон асуултанд хариулахын тулд багштай онлын ойлголтоо нэмэгдүүлэх цахим гарын амлага хамт судлаарай. За ингээ бүгдээрээ гэрэл ба сүүдэр, гэрлийн ойлт, гэрлийн хугарал зэргийн товч агуулгын онлын ойлголтыг өгөхөд туршилтын ямар хэрэглэгдэхүүн бэлтгэж хэрхэн ашиглах талаар хамтдаа судалцгаая. Сэтэлжүүлэх туршилтандаа савангийн хөөс болон саруул ашиглаж байгаа. За тэгээд солонгийн өнгийг хэрхэн харах вэ? Эргцүүлж бодоорой. Савангийн хөөсөөр үлээсэн бөмбөлөг дээр солон үүссэн эсхийг хэрхэн харах боломжтой вэ? Ангид солон харах боломжтой юу? Яагаад гэрлийн шинж чанар хичээл дээр солонгийн тухай ярьж байгаа юм бол бүгдээрээ эргэцүүлээрэй. За солон гэдэг бол цагаан гэрлийн хугарал 7 өнгөөр хугарч байгааг нь бид амархан чэйжлэх энэний талаар эргэцүүлж бодох боломж байгаа. Туршилт 1 4-2-ийн Б буюу гэрлийн цацраг шулуун тархдаг чанарыг ашиглан дүрс байгуулах гэсэн суралцсан зорилтын хүрээнд ямар туршилт хийж болох вэ? Гэрэл шулуун тархдаг гэдэг туршилтыг үзүүлэхийн тулд туршилтын хэрэглэгдэхүүнээ зөв сонгож авах хэрэгтэй. Бидний сонгож авсан ундааны сав маань гаднаа ямар нэгэн хээгүү шулуун тархаж байгаа нь харагдахаар байх нь зүйтэй. Энэ туршилтаа бас оновчтой харагдуулахын тулд усан дээрээ 5 тусал сүү тусаасан байгаа. За мөн хүж ашиглана. Ингээд бүгдээрээ туршилтаа хамтдаа хийцгээе. Гэрэл шулуун тархдаг үзэгдлийг үзүүлэхийн тулд сүүний тусал хальсан усан дундуураа гэрэл нэвтрүүлж үзье. За гэрэл шулуун тархаж байгаа нь хэрхэн харагдах вэ? Шулуун харагдаж чадж байна уу? Ингэж харагдвал ямар харагдаж байна? Эндээс нь тусаавал ямар харагдаж байна? Гэрэл шулуун тархдаг гэдэг үг туршилтыг үзүүлэх нэг боломж нь энэ байна. За мөн хоосон ундааны савнда хүчний утаад үргэж агаад гэрлийн шулуун тархдаг болохыг нь харах боломжтой. Хүчний утаан дундуураа гэрэл нэвтрүүлж харъя. За гэрлийн цацрагийг олж хараарай. Гэрлийн цацраг харагдаж байна уу? Гэрэл шулуун тархдаг гэдгийг харах боломж байна уу? За мөн гэрлийг багцлж болох уу? Гэрэл хэрвээ шулуун тарддаг юм бол гэрлийг багцлах боломжтой юу? Энэхүү туршилтыг хэрхэн хийх боломжтой вэ? За ингийн тулд бүгдээрээ гэрэл үүсгэгчээ сонгож авна. За мөн нойлын цасны гол буюу ийм хэрэглэгдэхүүн болгож ашиглах нойлын цасны голыг сонгож авсан. За гэрлийн багцыг судлахын тулд нойлын цаасаа дээрээ сар одны хэлбэрийг харах туршилтыг давхар хийх боломжтой. Зүүгээр хатгаад түүнийгээ
бүгдээрээ дэлгэцэнд тусгаж харъя. Далайн бурхан одыг, мичид 6 одыг гих мэтчлэн нойлын цаасны гол болон мөнгөлөг цаасыг ашиглаад харахад гэрлийг багцлж болох уу гэдэг санаа гарч ирнэ. Хэрвээ би энийг өргөн цаалах юм бол гэрэл маань илүү өргөн хүрээгээр харагдана гэсэн үг. Туршилт 2, 4-2-ын Д буюу хавтгай толиноос ойсон гэрлийн тусгалын хэлбэрийг толины хэлбэртэй холбож тайлбарлах. Энэхүү суралцсан зорилтыг хэрэгжүүлэхийн тулд биднэрт хавтастай хавтгай тойл хэрэгтэй. За энэ надад зориултын ийм хавтгай тойл байна. Хэрвээ зориултын тойл байхгүй бол таад маань хавтастай тойл ашиглавал илүү оновчтой. Хавтастай хавтгай тойлоор дараа нь гэрлийг хоримтлуулж болохыг бас мөн судалж болно. За дэлгэц гэрэл үүсгэгчнүүд хэрэг болно. За гэрэл үүсгэгчийг зөв сонгож авах хэрэгтэй. Надад байгаа энэ гэрэл үүсгэгч аль нь илүү оновчтой тусах вэ гэдгийг бас бүгдээрээ зөв сонгож хэрэглэх гэдэг чухал. За энэ фокусыг тааруулдаг, эсвэл энэ цацрагийн хэмжээг тааруулдаг гэрэл үүсгэгчтэй оновчтой сонгоорой. Туршилтын дараалал гэрлээ тойл руу ойлгоно. За мөн хэлбэртэй дүрснүүд ашиглана. Ашигласан хэлбэртэй дүрсний хэлбэрийг нь дэлгэцэн дээрээс олж хараарай. За би хагас тунгалаг бие сонгож авлаа. Хагас тунгалаг бие дэлгэцэн дээр харуулъя. За энэ 5 хушуу яагаад бидэнд харагдаж байгаа вэ? 5 хушууг хаана байрлуулсан бэ? За хагас тунгалаг учраас гол нь цагаан харагдж байна. Тэгвэл хар 5 хушууг бүгдээрээ сонгож ажиглая. За дэлгэцэн дээр дүрсийг олж хараарай. 5 хушуу хэлбэртэй дүрс маань хэрхэн харагдаж байна? Яагаад харагдж байгаа вэ? Толиноос ойсон гэрэл бидний хэлбэртэй дүрсийн хэлбэрийг дэлгэцэн дээр харуулж байна. Мөн төрөл бүрийн хэлбэртэй шугам ашиглах боломжтой. Хэлбэртэй шугамын хэлбэрийг дэлгэцэн дээрээс олж хараарай. Туршилтын хэрэглэгдэхүүнийг хэрхэн бэлтгэх вэ гэдгийг эргцүүлэн бодоорой. Бид яагаад талент харддаг юм бэ гэдгийн жишээг энэхүү туршилтаар тайлбарлаж болно. Энэхүү туршилтаар бид тал гэрэл ойлгодог юм байна гэдгийг мэдсэн. Тэгвэл хавцтай тойл ашиглаад дулааныг хоримтлуулж болох уугүй юу гэдэг туршилтыг байгалийн гэрэл үүсгэгч ашиглан хийж бас болно. За мөн бидний туршилтанд хэрэглэгдэх тойл байхгүй бол мөнгөлөг цаас ашиглаад тойл хийх боломжтой. За энэ туршилтын хэрэглэгдэхүүн бэлтгэхэд мөнгөлөг цаас төрөл бүрийн карт орж олно. Бидний хийсэн талин дээр туссан 5 хушууг дэлгэцэн дээр харах боломжтой байна. Тийм учраас карт ашиглан мөнгөлөг цаасаар тойл хийх нь аюул эрсдэл багтай. Туршилт 3. Бид хэрхэн хардаг вэ? За энэхүү туршилтыг хийхийн тулд таглаатай аяга гэрэл үүсгэгч мөн аяган дотор хийсэн бит байгаа. Тэгвэл аяган дотор байгаа битийг бид хэрхэн харах вэ? Гэрэл үүсгэгч асаахад аяган доторх зүйл харагдах уу? Тэгвэл аяган дотор юу байгааг хэрхэн мэдэх вэ? Таглааг авбал харагдана. Тэгвэл гэрлээс бит рүү ойсон цацрагийн зарим нь ойж надад харагдаж байгаа гэсэн үг юм байна. Энэхүү туршилтыг арай өөр хэлбэрээр хийж үзье. Миний гарын алганд юу байгаа вэ? Үүнийг хэрхэн харах вэ? Би тодорхой хэмжээгээр завсар оруулж байж гэрлийн ойсон цацрагийг харж байгаа. Өөрөөр хэлбэл бидний эргэн тойрсонд байгаа зүйлс зарим нь гэрэл цацруулдаг, эсвэл гэрлийг ойлгож байдаг. Бидээр туссан гэрэл ойж ойсон гэрлийн тусламжтайгаар бид хардаг. Энэ удаагийн туршилттай хичээлээр гарын доорх хэрэглэгдэхүүн ашиглан туршилтын хэрэглэгдэхүүн бэлдэх, түүнийг ашиглан туршилт хийх, тэр дундаа гэрлийн цацраг, гэрэл шулуун тархдаг болох гэрлийн талин айлтын талаар судлалаа. Үүнийгээ цахим гарын авлага дээрээсээ дэлгэрүүлэн судалж туршилт хичээлдээ ашиглаарай.